6 сард Америкийн нэгдсэн улсын Salt Lake хотноо одоо олон улсын магадлалын итгэмжлийн хуралд оролцоод аль биесний бид нэр тайлангаа хүлээлгэж өгөөд одоо бид жинхэнэ гишүүн болохын эрхээ авчаад байгаа ийм сургууль байгаа юм аа. Тэгээ одоо орчин үеийн одоо залуучууд, одоо мэргэжлээ сонгох гэж байгаа ийм залуучуудад бол бид нар сургууль маань бол том боломжийг олгож байгаа. Ямар боломж олгож байгаа вэ гэхээр одоо сан сургуулийнхаа дипломоор дэлхийн улс орнуудад бол мэргэжлээрээ ажиллах ийм боломжийг бол бид нар олгож өгч байгаагаараа бол тий давуу талтай байгаа юм аа. Ингээд мэргэжлээ одоо сонгох гэж байгаа энэ залуучуудад зориулж одоо хэлэхэд бол манай сургууль бол та бүхний өмнө бол өв таалга маань нээлттэй байгаа. Та нар бол одоо мэргэжлээ маш зөв сонгоорой. Сонгохдоо одоо яах вэ гэвэл дэлхийн 153 оронд хүлээн зөвшөөрөгдсөн дипломыг одоо та нар гардах боломжийг бид та бүхэнд олгож байна. Ийм учраас боломжийг бол ашиглаарай. Мэргэжлээ зөв сонгоорой. Санхүү, банк, татвар нягтлан бодгын мэргэжлээр бол суралцаарай гэж одоо хүсэж байна, уриалж байна. Гэтэ бид бол ганцхан бакалавраар биш, бас мастраар бас давхар сургаж байгаа. Магистрийн диплом бас олгоно. Тий, олон улсын хүлээн зөвшөөрөгдсөн. 6 хөтөлбөрөөр бид нар олон улсын магадлал авах гээд ингээд бэлтгэл ажил үндсэндээ хангахчаад байгаа. Манайх банкны эдийн засаг, санхүү эдийн засаг, нягтлан бодох бүртгэл, хүний нөөц, татварын эдийн засаг гэсэн ийм там мэргэжил, дээр нь бизнесийн удирдлагын магистр байгаа. Ингээд 6 хөтөлбөрөөр бид нар олон улсын магадлал итгэмжлэлийнхаа тайлан хүчсэн жинхэнэ гишүүнчлэл авахд бэлэн болчиход байж байгаа.